хамтдаг хэлэлцэг төв гарсан. Тус уулын төсөлд намын санхүүжилтийн асуудалд болоод намын хатуу гишүүнчлэг хөндөн тэгвэл өнөөдрийн байдлаар улс төрийн намын тухай хуульд өөрчлөлт оруулах төсөлтэй гишүүд танилцсаж амжаагүй байна. Ирэх хаврын чуулганы хуралдааны явцад улс төрийн намын тухай хуульд өөрчлөлт оруулах асуудлыг хилэлцүүлнэ. Улс төрийн намын тухай хуулиар намын гишүүнчлэл, намын санхүүжилт болоод улс төрийн намын үзэл баримтлал гэсэн гурван чиглэл гол анхаарлаа хандуулахар ажиллаж байна. Улс төрийн намын тухай хуулийн төсөл дээр засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга баяр цогтоор ахлуулсан ажлын хэсэг ажиллаж байгаа. Тэгвэл аль нэг намын гишүүн тус хууль дээр ажиллах нь зохимжгүй гэж үзсэн байна. Тиймээс улс төрийн намын тухай хуулийг Монгол улсын ерөнхийлөгч улсын хурлд өргөн барьхаар ажиллаж эхэлжээ. Аль нэг одоо намд харьяалттай гишүүн өргөн барихаар бас одоо янз бүрийн одоо хардл сэрд төрөх учраас ерөнхийлөгч өргөн барих нь зүйтэй гэж бодож байгаа юм л да. Тэр нь ч бас үг баг. Тэгэхээр энэ хууль дээр бол одоо гол асуудал бол хамгийн түрүүнд бол энэ улс төрийн намын үзэл баримтлалын асуудлыг хуулийн төсөл тодорхой оруулж өгөх нь зүйтэй гэж үзэж байгаа. Өнөөдөр бол одоо одоогийн байдлаар улс төрийн намын намууд бол бие биенээсээ бараг ялгдах байсан шаху хэмжээнд байгаад байгаа. Ягаад гэвчээрг сонгуулиар одоо сонгогчдын саналыг татах зорилгоор амлалт тавьдаг. За эндээсээ шалтгаалаад бие биенээсээ өөрийн гэсэн үн цэнтэй үзэл баримтлал байх ёстой. Тэрийг тууштай хэрэгжүүлж явах. Тэрний төлөө бол одоо улс орны хөгжилд хувь нэмэр оруулах ёстой л юм л да. Миний зүгээр ойлгож байгаа гол юм нь юу гэхээр улс төрийн намууд гэж ямар үүрэгтэй байх юм? Намууд ер нь ямар сахилга дэхтэй байх юм? Тэр нь хуулиар яаж зохицуулагддаг байх юм гэдгийг илүү тодорхой болгоно гэх хэрэгсэн ойлголттой. Йоо энэ намууд бизнесийн бүлгэлийн эрх ашгийг илэрхийлдэг болсон болохоос биш. Тэр олон төм гэдэг юм уу тэднийх эрх ашгийг илэрхийлэхэд болцсон байгаа байхгүй. Хуучин бол 90 оны өмнөөс Монгол Ардын Хувьсгалт Нам гэдэг юм уу за нэг 2000 он хүртэл явсан тэр Монгол Ардын Хувьсгалт Нам бол бас харьцангуй олон нийтийнхээ тэр гишүүд дэмжлэгийн эрх ашгийг илэрхийлдэг байсан баг. А одоогийн намууд бол тэгэл 96 оноос арчсан нам нь бизнесийн бүлгэлд идэгдэл 2000 оноос эхлээл ер нь мөнгөний дур сонирхолд ороод 2008 оноос Монгол Ардын нам нь бол бизнесийн бүлгэлүүдийн гатарчлаа шүү дээ. Улс төрийн аль нэг намын гишүүн улс төрийн намын тухай хуульд өөрчлөлт оруулахар ажиллах нь энэ байдал нүдэ олоогүй асуудал гэж үзэж Монгол улсын ерөнхийлөгч тус хуулийн төсөл дээр ажиллаж ажлын хэсэг гаргасан байна. Гэтэл энэ ажлын хэсэгт засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга баяр цогтын ахалж байгаа ажлын хэсэгч хамтарч ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл улс төрийн намын тухай хуульд улс төрийн намуудын санхүүжилтийг үндсэн гурван хүчин зүйлээр авч үзэж намын үзэл баримтлалыг тус хуульд хатуу тусгаж өгөхөөр ажиллаж байгаа юм байна. ТВС мэдээ Арын Туяа Цэрэндулан мэдээ.